За сайн байна уу? За өнөөдрийн хоёулангын ярилцах сэдэв эрслийн менежментийн тухай юм байна. За энэ удаагийн битэрийн ярилцах сэдэв маань цаг үетэйгэд ах утсан юм сэдэв болж байгаа. Тім ээ. Яг л одоо ярих хэвээр та сэдэв цаг үе цаг үений яг байна. Тобил нү. За ямар ч сэдэв бас их хүн сэдв байн тий. Дөрو ууралтай. Эрс тээ суурансгалтай. Тэгтээ яг цас орохоор Аах удаа цас орж байгаа юм шиг л байдаг шүү дээ хдүүлээ. Тэгээ сая зум бас үеэрэр хдүүлээ харлаа, тэгээ. Тэгэхээр манай хот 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 ча хөдөөчтэй, ер нь зүгээр манай төр өөр асар муу, маш муу менежер шүү дээ. Ковид үеэр ч гэсэн хдүүлээ харсан, тэгээ. Ямар ч зохион байгуулалтгүйсэн. Сая нэг өвлийн оо илрэл ихлэд төүтөнтэй бол пато бас баггүйний амнас хогёрлоо. Эм дээр ер нь төр засаг ер нь бас бэлэн байж чацсангүй юу л гэж хараад байна тий. Аха. Хүний ами авчодсон тийм оо байглан үүгдэл би боллоо. Цас ороод тий. Тэгэхээр энэ дээр оо бид бэлэн байноу. Га бэлэн байноус гэжтэй энэ бас бэлэн босол байна л да. Тий. Үйр боллоо. Тэгээ манаач надад бас их зэрс уур амьсгалтай гэдэг. Утгаараа олон асуудлууд болж идэг. Би бол яг энэ аа юг дээ бодлого тодорхойлж байгаа хүмүүсийн хувьд яг хэрхэн яаж эрслэлд тооцож гаргадгийг mm -hmm. бол сайн мэдэхгүй. Аа гэхдээ ямар ч хэсэг саяны энэ жил болсон үйл явдлыг харж явахт бол тогтолцооны маш том асуудалтай. Өөрөөр хэлбэл нөгөө үнэтэй шалтгааны өнцгөөс харахгүйгээр дандаа нэг тийм cosmetic а, yeah, cosmetic agent-ийг ирэх мэдэл тагаад ай юудээ бодлогын алдаа гаргахснаас болоод маш том одоо хохирол амслаа шүү дээ. Сая угийн асуудлаар бол тээ. Монгол улс чинь байгаль цаг уурын өрнөс дэс уур амьсгалтай нөхцөлтэй тий а оршдог бүст газар нутгийн хөв байна. А тэгэхээр цаг өөрөө өрчөн сэргилэх байдлаа мэдээгэ биднэр одоо аймаг орн нутгийн төвшөнд хэрхэн ашиг ашиглаж вэ нүрдлхууд тийм уурьдлаас өрсөн сэргилэх үүрэгт төр засгийн дунд дэд шатны удирдлагууд хэрхэн ашиглаж вэ иргэд төрийг одоо хэрхэн хүлээж авч яг одоо энэ мэдээллийг хүлээж авч ахгүй амьдрала аж ахуйга цогцолж байна гэдэг л аа багхай бид нар яг олон жилийн турш хоригдлагдсан байсан эсвэл шийдээгүй үлдээсэн бүх асуудлууд үеэрэр гарч ирж байгаа аахгүй юу юуласан ингээл хот төлөвлөлтөөс эхлээл гол иргэ хайлахад одоо ямар арга хэмжээ авах вэ хэнийг авчрах юм бид төр хурц бэлэн байна уу үгүй юу гэдгээ хүртэл харцгааж байгаа аахгүй юу тэгэхэр мэдээж бэлэн биш одоо нийслэлийн төсөв дээр үгүй яста өөрчлөлтгөр юм уу чир шалтгааны үндсэг маш багтай төсвд батлагддаг харагддаг штэ тий одоо бид н сангийнч гэдэг юм уу ус шууд өгнөч юм уу ус тайлгуулах систем дээр биш ямар нэг хөшөө н эсвэл 500 хүнт амтай суманд 1000 хүний басанч гэдэг юм уу мэдгүй юм ямар ч логикгүй юмнд бид н татрыг хэрэглэж даахгүй гэдэг тий тэгэхэр эрсэл өөрчлөл ха хэдэн хүний анхны цаснаар л Атате олон тооны хүн нас орж ичтэй 2-оос дээш буюу 8 хүн гэдэг жолонт тоны хунас орчлаа. Mm -hmm. Тэгэхээр өнөөдөр бид нэр тухайн одоо аймаг орнотгийн төвшөнд болвол одоо өрцөн сэргийлэх мэдээг аваагүй нь орнотгийн иргэдтэй хүргээггүй, иргэд тэрэг авч ашиглах сураагүй байна гэдгийг харуулж байгаа. Mm -hmm. Зум бас яалаа тий ууир. Тий гинти ууир. А гинти ууир болж байгаа. А тэр нь гэтээ ууир нь одоо жишээлбэл яг одоо байгалийн тэр аюулт үүсгэлийн хэмжээ, гамшигт үүсгэлийн хэмжээний уйруу аэсвэл зөвхөн хэдэн өдрийн шиврээ борооны улмаас үүсэж байгаа уйруу гэдэг чинь харилцан адилгүй байгаа хэвч байхгүй. Аа өшөө бас тэр нэг бензэй колонд гэж яриад байгаа. Тэр яг миний холын тэр голдрл уйрийн амрал батсан байгаа байхгүй. Сэлп гол. Сэлп голын тийм баруун сэлп гол гэж яриад байгаа тийм. Тэгээд эн чинь угсаа тент чинь газар их яску байхгүй яску гэдэг нь ч тодорхой болсон шүү дээ. Вэс ингээд. Тэгэл тийч авилгаар гагуулаар газрын нэг нөхөр н аваал тгээл хүн бизнесмен зарцсан тэгээд бизнесмен тэг эн авцсан юм чингээ тийм дээр н оолонкооч бариал тэр барилгач бариал тэгээл явсан. Тэгээд ер нь бол тэр сэлб голын дагуух баригдаж буй бүхэл барилгууд бол хоол бас гэдэг ба шүү дээ. Бүх барилгатай тодор нь хоол бас тэр баригдах ёсгүй байсан. А зөвхөн сэлб голч гэлтгүү Улаанбаатарын энэ оо та анхны тэр архитектурын төрхийг алдагдуулсан асуудал чиисе хууль бос гарын 8 Улаанбаатар Улаанбаатар хот ийм хат байгаад одоо явгаа явж гях чи явах чи явгүй нүчиийч зам байхгүй тийм ээ бүр ингээд бүр маш их гэдэг амьдрахад тааламжгүй хэцүү хот болчлаа л гэдэг ухтын үнгийн иргэд маань яриад байгаа тэр юм чинь тийм ээ төсөв дээр чиглүүлсэн их сану юм байл л хэв ч тэр а зөвхөн одоо төрөөс одоо дэмжиж явуулах төсөл хөтөлбөрүүдийн тоо ихэд мянга гаруй төсөл хөтөлбөр байгаа хгүй. Тэгээд тэрний тал нь бол одоо нөгөө аа юу гэдэг нь үргэлжлүүлж явуулдаг төслийн хэмжээ юм байна л. Тэгэнгүүт дахиад 500 хүдин төсөл нь шинээр бий болгож байгаа төсөл гэж шинэ гэдэг. За тэр үргэлжлүүлдэг төсөлгээд байгаад нь одоо юу гэдэг нь төрний хөдөлгөөнтэй холбоотой ч гэдэг юм уу. Тэр шугам солих эсвэл одоо автобус шинэчилдэг ч юм уу гэдэг нэг тиймэрхүү юм болсод байдаг тий. Аа шинэ төсөл хөтөлбөрүүд нь болохоор бас яг хэрэгтэй хэрэггүй гэдэг нь ангилах юм бол бас их төвхтэй тэг чи тэгээ 3.2 их найдыг төсөвсөн байх гэж байна мөнгөнд дүн гээр. Би зүгээр ингэ боддtiin. Юу нэ ол манайхан Монгол ус бол мөнгөтэй болж байгаа тийм. Юу нэ бол төсөв жилээс жил тэлэл өсөөл ингээл байнаж штэ. А тэгэхээр Үн чигэ, үн үл, да? а энэ чигээр энэ хэрээрэл бидний амьдрал сайжрах хэв ч гэдэг яагаад тэгвэл одоо амьдрах хөчн сайжрах хэв то бид нар те түрийн албан агчтын цалин өсөж явах хэв то бидний амьдрал ахчын сайжирж явах хэв то яагаад тэгвэл тодорхой хэмжээний ингээд төсөний хэмжээ жил болгоо л өсөд ингээд байж байгаа зарцуулагдах мөнгө өсөж байгаа байхад яагаад байдал дээрдэхгүй байна гэдэг бид нар хяналттай холбоотой. Ерөөсөө л бид нар энэ хяналтын механизм нь зөв одоо дээд донд төвшөндөө зөв явж чадахгүй байгаагаас боллоо эн юм чи хэвэн байдалтай байдаггүй хариуцлах механизм сайн ажиллах тэнэлт механизм сайн ажиллаад тэр нь шудрах тэгш одоо хин нэг нэг ялгарлан гадуурхгүйгээр ингээд яах юм бол бүгд бид нэ төсөв чин юм чин хариуцлах юу хяналттай л байх юм бол ирүүл байх ирүүлж штеп төсвийн хяналтгүй зарцуулагдаж байгаа тийм байж чадахгүй болохоор mm -hmm. хин нэгний альман тушаалтын ч юм уу өнгө зэмжээр явж авах магадлалтай байгаа учраас харамсалтайгаар ингээд үрд өхрөхгүй байгаа гэвэл та эс туркт олсон газар хөдлөлт төрч байгаа да ер нь бол нөгөө барилгын стандарт тий ээр барилгын материалын стандарт маш олон юм алдагдснаас болоод учирч байгаа хохирол нь маш их болж байгаа хэвгүй тэгэхээр Улаанбаатар хотын хувьд тий одоо л харин стандарттай болж эхэлж байгаа одоо хэв стандартыг батлаад хэсэгчилж батлаад тэгээ зарим нь яг ингээд хэрэгжээд эхнээсээ ингээд төл одоо тэр стандартыг хангуулад явж хилж байгаа гэж яриад байгаа. Тэгэхээр аа тэр анханасаа энэ цаашдаа мэдээж газар хөдлөх үхдэл нь үер усны гамшиг болох уу болно. Тэгэхээр бид нэр одоо яг энэ дээр цаашдаа тэр стандарт та хэр сайн мөрдүүлэх систем бай. Тэр ихэ хэр сайн боловсруулах систем бай юм бэ? Энэ асуудал бас айгүй чухал болж босч ирж байгааахгүй. Одоо ч айгүй 27 их найдад. 27 их найдад. Тэгээ зарцуулалтын задраа юу н багцлуулалт хэдэн хувийн team юмд эсвэл хэдэн одоо их найдад team юм гэсэн товчхон хэлээд үүшдэг үү? Юу н бол яг хуу баг 70% нь эрүүл мэнд боловсрал нийгмийн ааламжид зарцуулдаг юм байна лээ. Манай төсвөө. Тэгээ одоо сая аа Батлсан төсвдэр чинь 27 их найд дэжийн жилийнхаас 5 их найдээр нэмэж тачаа. А тэр 5 их найд нь зарцуулт нь бас л яг нь одоо юу гэдэг нь үнэггүй багш нар бэлдэн ч гэдэм үү тийм үү. За тэгэл өөр чин одоо цалин тэтгэлт итгэмж тэгэл төрийн албан хаагчдын цалин хэдөө нэмэгдсэн байлаа да. Тэгэд ер нь бас л нэг халамжийн хэлбэрл явч чаа юм л да. Тэгээ хэрэгтэй хэрэггүй төслүүдээр дүүрэн байна. Аа нөгөө талд төсөв батлахаасаа өмнө эдгээр аа байрлын гэдэг юм уу яг одоо бидний ярьж байгаа зэвт та хөлтөүлдөхд хитэн дөгргийг тэнд төсөлж тавьсан нь бол ер нь жоохон тодорхойг үл. Мм. Тийм байт юм элэ. Билэн байдлаа хангах чадахгүй ямар нэг байдлаар одоо ч шилүү сайн заснаар найман хүний амнаас гэдэг чинь одоо зүгээр ингээ ярахад. Тийм тийм. Одоо харамсмаар ингээ юм байгаа үстэй тий. Тухайн гэр бүлийн хувьд ямар байх уу гэхэр чи ойлгомжтой. Тэгэхээр одоо энэ хүний аймыг үнэлж болшгүй л ийм харамсалтай үйл явдал болсон биз дээ. Гэтэл одоо бид нар ингээд анхны цэц нацлынх теле өөр уурсан одоо хэдэн хүн аа даагддгүй үчин зүйлс штэ одоо бид нар ажил одоо ер нь бол яг хо төрөө байгууллага одоо ер нь бол энэ аа том эрсдэл одоо гам эрсдлийг одоо тооцохгүй юм л да төрөө байгууллагаа а тоо нэг жоод одоо жишээлбэл төрийн байгууллагыг төрийн зүгээс хангахгүй байх гэж харж байна. Тийм болохоор дараа нь ингээд ослын үеэр дараа нь ингээд тодорхой хэмжээний ослын одоо цар хүрээг токтоох ингээд үйл ажиллагаа уулаад одоо тэр улсын нөөцийг гамшаас хамгааллах зэсийн газрын нөөц сангаас одоо жишээлбэл тухайн тэр осол осолд өрцсөн ч юм уу тэр хүмүүсд одоо тусламж дэвлэг үзүүлчихээрээ бид нэр үйл ажиллагаагаа одоо үүргээ биелүүлчлээ гэж хараадаг шүү. Гэвч л олохгүй. Уг нь болов тэр эрдэн түүний айманаас ирсдэг ч юм уу тийм энэ баглаас зүр хамгаалж чадахгүй байх шиг гэж харагдчих байгаа байхгүй юу нь тийм тийм тэгээд нэг хаа одоо зүгээр энгийн иргэн ч юм уу төсөө оншиий кэхэр нэг юм гөлөг төрүүлэх маягтай юм түүхтэй үг хэллэгтэй ер нь тийм ойлгомжтой байх хүсэлгүй багш шүү гэдэг тийм Тэгээ хэцүү ойлголт бол хэцүү датанууд харагддаг шүү дээ. Аих төр зүзад баг график болсон. Тэгээ нөгөө нь д үзүүлдэг. Тэгээ яг гоо тоогоор яаж л үеж манипуляци хийн шүү дээ. Амга хэцүү нэ. 10 сая япон ийм авчирх юм бол манай хот хоггүй байна. Гинтэрэг гарахгүй. Цас орсон ч цас тэр дороо алга болох болно гэдэг ингээд байгаа юм. Ингээд доортороо ийм нэр бага орон зайга хариуцаал хариуцаал цэвэрлэл цэвэрлээ явцдаг гэ гамшигт бэлэн мэнүү гэдэг чинь бид нэгэ стандартынхаа дагуу барилга барьж гинүү гэдгээ самархдаг ш. Өө тий, гарцаагүй. Тийм, Туркийн хувьд бол тэрн дээрээ бол маш тодорхой арга хамж авсан юм билэ. Тийм ээ. Одоо тэр яг л одоо нэг дор гамшиг аюул болсон тэр газарт чинь зэрэм барилгууд нь босоогоор нь хөвөрийн үлдсэн байд. Зарим байгуудын урссан байдаг. Тэр тэндэр бол яг л харагдаж байгаа хгүй тий. Яг л нэг дор бол булсан асуудал шүү дээ. Тэгээд энэ а тийм дэр бол бас л тийм барилгын үлдсэн тэр барилгын компани барилгыг барьсан дэр компани компаниын болон хэрийн одоо үндэсний баатар болж тодорч хэлсэн шүү дээ. Тэгээд босд нь одоо барилгын нурдсан нөхдүүд ол хийл гараа даваад зогтцсан ч юм шиг гэх юм тийм асуудал боллоо шүү дээ тий. Тэг юм тэр бол манад бол манад нэг дээрдхгүй ахаа нүцсээд би зөвхөн тийм юм гамшиг бүг боллоосаа гэж би зөвхөн бодлоо. А гэхдээ бол дэс барилгын стандарт алдагдсан талаар бол мэржлийн төвшнүүд маш ягдж байгаа шүү дээ. Одоо ягдсан тийм ээ. Сайн ягдсан. Ярсан. Одоо ер нь ингээл бороо орохоор төвжирдэг, цас орохоор төвжирдэг гэдэг байдал ингээл бага байх ёстой юм шиг л өдөр бараг боцсон. Гэтэл болохоор бороо орох нь ингээл үзэгдэл, цас орох нь ингээл үзэгдэл тий. Гэтэл тэрийгээ бид нээр тодорхой хэмжээнд одоо хатга гаулга уйсгээс үрсэн сэргийлэлт сэргийлэлт хаар хамжээг авчих юм бол цас арилуудах машин авчих юм бол одоо хөдөө орон нутаг жишээлбэл их хэмжээний цас орлоо гэж бодхолвол малын хөлөөс малын одоо малын хөл одоо мал бэлтчих тэр талбайн цасаар ингээд одоо ухасах одоо тэр том тоног төхөөрөмж өнөд жишээлбэл манах ажилч үзээгүй шүү дээ нэг хідэн хүчтэйгээл зайлуулах нэг хідэн хүмүүс байна одоо түгэн ажилчид хүчтэйгээл байна а нэг юм авлаг яхаар тэр нэг ногоон жижиг н машин авсан байсан шалбаг үсэргээд хажуугар нь ялтдаггүй юм байл шүү дээ тэрний хажуугар чи бол шалхардаг юм аа тийм тос орохч юм шалбаг үсрээд н хамаг хувц балирт туулаад бүр юу н тэр зам шалбаг цэвэрлэх биднэрт бүрэх юм бүр айгуу тийм стресс нэр учруулж байгаа хөө тийм тэр нэг цас цас цэвэрлэх машин нэг юм энийг цасаа дийлэхгүй ингээ эргэлцдэг замын хажуугар юм эргэлцдэг шоотхдэг гэх юм уу тийм нэг шоотх нь цасаа зүлж хөрхүү хөрх юмд ингээд дээр нээлээ гэсэн шүү дээ. Тэр чинь бас манай төрийн худалдаа улш шүү дээ, тий. Энэ бас авлигатай холбоотой. Монгол Улаанбаатарын хавьд бол энэ цаснд бэлэн бас байгаа юм тий. Асрын хөрөнгө зарцуулдаг та өөрөө санаж байгаа хэвтал нус л нөгөө нэг том жижиг хоёр ногоон автобус машиныл асуудлэрэгдэт байгаа. За том нь жах у бүр асар том л үер тэр бол одоо тодорхой яригдаж байгаа да. За жижиг Автосч жима дижиг шүрддэг машин, хог шүрддэг жижиг ийм 100 бит сайн үнэтэй шүүд. Нэг нь 41 жоох өо ийм бахи мэлэж штэ. Машин жигтэй нэг ватаар тамаа мотоциклийн даний чимүү юу юм ийм. Тийм. Тэр өөрөд юу яаж явах юм бэ энэ ч одоо. Гэв чи зүгээр хог шүрддэг. Цаас арилгах юмч боломжгүй. За яг талтар шүрдлэж маадтгүй. Гэхдээ тэр талбайг ингэж хот талбай гэж хүмүүс гараараа шиг үржүүлчихээ. Хязмалж байгаа нэг засгийг. Аа яг нэг засэгтэй хязмалж байгаа засан шүү дээ. Тэгэхээр цас арилгадаг машин хэрэгтэй л байхгүй юу даа. Тэгээд тэр цас арилгадаг машины хид хідээ гээд тэндээ олон авах оо машиний том машин авах мөнгө төсөвтөө цус юм байна. Тэр нь тэгээ байхгүй болцсон. Зэ нэг машин байдаг гэсэн. Тэр нь дугуй. Тий нэг цас арилгадаг машиндээ тэр нь дугуй байгаа гэсэн. А түрүү жил улсын нөөт төсийн сангийн газрын нөөц санас 80 тэрбум төгрөг байсан байна. Энэ жил бас тэр хэмжээний төсөв одоо байна. А онцгой байдлын төсвөр дээр болохоор энэ жил болохоор 20 шадар сайдын багц дээр 24.4 тэрбумын төсөв байна. Тэрнээс яг улсын төсөвөөс 24-нд 10 10 тэрбум төгрөг санхууч хэрэг ингэ байгаа юм уу ихгүй. Тэгэхээр үндсэндээ бол бид нэг тим халамжи нэг тийм тжив өрөмцтэйгэл бий болгоод байна шүү дээ тийм. Эндээ өөрөө өөрийнхөө өршлийг даах бүх боломжийн төр нөгөө талдаа бас хаагаад байна тийм. Тэгэхээр халамжингээ даан ихтэй тэр халамж жишээлбэл одоо байгаа онсон яг үрдүнтэй юу гэвэл тийм биш шүү дээ. Зүгээр л биш. Нийтэр нь ингээл тэгчсгэл тараачгаар тэр нь мөнгө ч биш, шүү ч биш. Тэгэл ийм санийм хийгээд ийм юм уу тэгээд. Гэхдээ тэр өөрөө бас бизнесмен болцсон мэт дээ. Нэгэнгийн чөлөөд зах зээл дээр ирээд өөрсдөө бизнесийн харилцаанд орох юм ийм өөрсдөө буулаад авч орж ирээд байдаг тийм яг эндээс чинь л тэр эрсэл үүсчихэж байгаа тийм одоо саяны үеийн асуудал чинь төрөө буруу бодлого менежментэсэл үүссэн асуудал шүү дээ тэр барилгын зөвшөөрлийг одоо юу гэдэг вэ барьж болохгүй гэжэр найм альцсан өгсөн ч гэдэг юм уу тийм тэр голын иргдэр байшин бариулдаг чимээс л яадаг чимээ тийм энэс чигүүдэл бас л иргэдэнь одоо юу гэдэг вэ аймаг нас эрүүл мэнд өмч хөрөнгөнд шууд илэр халдж байгаа юм шүү дээ тэгэхэр л эн чинь эрслийн менежментдээ бас уялдааллыг ухрах. За мэдээг үзье. Өнгөрсөн амралтын өдрүүдэд Улаанбаатар хотод их хэмжээний цас орсноор хотын удирдлагууд өвөлдөө бэлтгэж чадсан уу гэх шалгалттай нүүр тулч байна. Харин эргээд тэдний ажлыг яинх үг дөгнэж байна. Бэлэн байгаа үлж очив. Бэлэн байгаа болол зомын галтрэг уулгатай байна. Тэгээд тэрнээс бол аваад аттус юм уу гэх өвдөж дээш тий. Одоос юм уу хахгүй зам бүдгэж зам ам амс үүлэхгүй болохоор чи тэгэл бэлэн баатжи хангаагүй жань гэсэн үг чи. Өвдөл болж байгаадык тэгээ зас орж байгаа. Эдит чинь сайхан сэвлээд янз тан болгочих хэрэгтэй штий. Яа хүм явахыг аргагүй юм байна. Тийж хангалттай сайн ажиллаж чадаагүй гэж харж байгаа. Бэлэн биш лөө нөгөө энэ арт төмний амдэрлийг харал аим их штий. Тэрэндээ ер нь бэлэн байж чаддгүй баха. Ер нь муу штий тэр талдаа. Чадцын хэсэг нь одоо харагдчих л байгаа үст тий эн тэн тэнхөө өнөө өглөө ихэчл нөгөө автобус удма хий иргэл хүнэ даач авч чадахгүй өөр автобус руу шилжүүлээд ингэж энийг тэгэлт энэ бол хэдийгэр одоо өчг төр амралтын өдөр байсан ч гэсэн энийг зогцуулаад чадахгүй бай бэлтгэл нь байлаа ихэч зохион байгуулт нь байхгүй л байна. Олон сат нөгөө монголчууд одоо сүүлийн үед сүүлийн 30 жилд даа ялангуяа өөр нөгөө нэргсэн хашгараг үйлчлэл юм бол учраас очдоо штеп тэгээ уржлж мэдээд одоо нэг өвөл болно гэдгийг бол урж таад мэдчих хэвчээ шүү дээ. Нийслэл маа н одоо хамгийн өндөр төсөвтэй шүү дээ. Тэгэхээр Нямбат яг одоо өвөлөө давс мөч шорвг шидр охино гэсэн. Сар болоод нат руу угаац цацараа ийлүү өвөлөө. Үндсэн үүргээ ерөөсөй хийж чадахгүй л байна. Одоо эн чин яалт чиг үүрэгтэй айн бас эрүүл мэндийн холбоот асуудал мөн шүү дээ. Одоо эн айх тер цаснаар ч юм уу тий өтөө гадаа явдаг ажилта хүмүүс яах вэ гэдэг чинь альт арга гулганаас эхлээл оо машинтай явж байгаа ч гэсэн чич өөр ихсдэл за дээр нь энэ хүмүүсийн ярьж байгаа энэ альт арга ихтэй байла үндсэн ажлаа хийж чадахгүй байна те ялангуяа өгш настай хүмүүс нэг альтэрч унаал оо гаруул уу ухрахад чич өчнөөс сар баг тийм тийм болтгүй те хязгүй байдаг ште тэгэхээр энэ үндсэн өөрийнхөө ажлыг л түр хийж чадахгүй байна л гэсэн маш бухимдльтай байна ште хүмүүс чинь ярина с бүгд төр ийм бүх хүндэлтэ тэ чадахгүйгээр харж байгаа биз тэ тэгэл үгүй ли одоо тэ асуулт тавихад бол тэгэж өхөнтөлтэй хариулж дээ аргагүй л санагдаж байна л дээ ганц хүн бишэлдэй чи баг бүгдээрээ л ийм бүх хүндэлтэ тэгээд хатуус уулглаа л гин юм тийм юм болсон биз дээ энэ юу харагдаж яа нүгхээр бол мэдээж төр засаг руугаа хандж байна билэн биш гэдгийг өөртөө бол маш тодорхой хэлж юм хийж төр засаг маань а улаанбаатарын хөдөлгөөл харагдаад бэлэн биш байгаа нь харагдаж байна хам шигд бол тие ялангуяа цаасанд юу нь явж явж мэдээлэл амирч хөхл мэдээлэл хүрсэн газар юу нэслүү идэх багчудад татчихсан мэдээлэлгүй хүн алддаг мэдээлэлгүй хүн бороо шийдвэр гаргадаг тие яг үнэ тий мэдээлэл хүргээгүй бол болохоороо цаасанд боогдоод байгаа мэдээлэл оо альтын тушаалтанд боруу шийдвэр гаргаад эрэгд бол ул үнэхээр л духмдтай байналаа тий одоо энэ заснаар юм хөчөл байдлыг миний таньдаг хүн ч ихсэн гараа хулцсан зайлгүй байж байгаа аахгүй халтрад ясс ингээд өнгөрсөн жил ч лөө тэр нэг машины ардас гараараа давсдсаадсэн шүү дээ хоёр хүн ингээд гар гарчээ давсшидэт байдаг тий тэгэхээр одоо түр ямар юмжинд тий ийм л одоо зөв тэл байж штэ авто манай төрүн аппарат их юм удаа. Тэг. Тэг нийтийн тээр төр гэхэд хідэн тэрпомаараа алга болцсон байгаа штэ зүгээр ингээ сох дутчихсан тэ байхгүйгээд байж байгаа хүмүүс шүүдээ нөгөө ногоо автуусан нэр тэгсэн хэрнээ зам руу давс цац болохоор гараараа цацаад байж идэг тэг. Тэг. Гэ энэ ч л дээр нь бас иргэд энэ тэй бол бото бас өмч хөрөнгөөрөө очроо штэ. Аа. Манайд бол дөрөнгө жирэн бүх юм байдаг юм аа. Аа газар заррахгүй, авилгахгүй тэгээд дүрм хөүлүүд байх ш tilt хэрэгцдэггүй л ахгүй харин тийм одоо барилгын стандарт байсан шүү дээ унасаа аа байсан да мөнгө их сайн хийж чадах юм бол мөнгөний зарцуул дахиад түрүүний ярдгаар таны ярдгаар нээлттэй иргэдэд мэдээлэл нь хүрдэг юм гэх юм бол мэдээж энэ худалдааг хөүл ажиллагаа сайжруулах худалдааг хөүл ажиллагаа сайжруулах юм бол бид нари төсөвч үрд нүтэ зарцуулагддаг ингээд явна л гэдэг бодол биш тийм сайн бол нэг ч иргэн төр засаг Засгийн менежментэд бол одоо таатай хамтдаг гэсэн үндсэг нэгч байсангүй шүү дээ. Тийм байх. Тэгэхээр маш муу одоо Сумын азар холн Имбатар бол Монгол ардын нам бол одоо хасах оноотой F үнэлгээтэй явж байгаа шүү дээ. Аа. Тэгээ одоо хамгийн өндөр төсөвтэй нийслэлний хүртэл яг үнэндээ хотын амьдралд гай болж гинёх гэсэн юм. Ерөөсө шийдл гаргаж байгаа байх шүү дээ. Шийдэл ахгүй яг юм шийдэл ахгүй тийм. Тэгэл нэг гой зурагтар байм бай не гэмээрэл тэгэл нэг юм амьдрал дээр биелэх боломжгүй нэг юм поп юм ярьж а ота анхаарлын нэг юмроо татал те ти өөр өөр янз бүрийн сенсац гаргаж анхаарлыг нь эргүүлээ л те аа үнцэн ажил хийж чадахгүй аа тэгээ тэр их төсөв тэгээд ийм юмд зарцуулд гомбол юун зарцуулж гэнэ гэдэг ганцхан том асуулт шүү дээ тэр нийслэл дээр байгаа хитэ юу лээ тэр бүм их найдын мар ярьж байгаах те аа Ман авсад юу нэ алива төрлийн уус төрүн ч юм уу байгалийн ч юм уу гэмтргэн ч юм уу нөгөө эртнийг үнэлдэг мэрэгчлэн мэрэгчлэлтэн гэж юу нэг мэрэгчлэн хүн байдгийн болов оо байдаг байлгүй төдийш найтч шүү дээ одоо тэгээ бид нар ч одоо заримдаа ямар уус оо амжирлаа анги гэхдээ уг нь уг нь бол биддэр ингэдэг мэдээлэл бэлдээд ингэдэг яг араас нь хөөцөлдөөд явахлаар бидрийн одоо биднээрт баг бид нар ч баг мэддэх юмнуудыг төрийн албачдад ингэж хариулдаг байхгүй юм юм. Тэр нь тийм л тээ. Гэхдээ ямар судалгаа, ямар эрсдлийн тооцоолол гаргаад эрсдлийг яаж үнэлээ? Төунийг яаж айлал төрийн байгууллага хамтарч ажилла уйлдаатай ажиллана гэдгийгэ тогтоого. Тэр нь шийдвэр болоод ингээд уран болоо хэрэгжээд ингээд одоо аальсыг таршиг ингээд явах юм гэдэг энэ юм байна уу гэдэг байдаггүй. Тэр их мөнгөийг тэгээ юун зарцуулж А ергэд асуухсан. Хамгийн том төсөв Улаанбаатар хотод хуваарлагддаг. Тэрэн дотроо Улаанбаатар дотроо бас хамгийн их төсөвтөө зөвхөн сөнгний хайрханд дөрөв гэдэг. Тэгээ нэг ергэд одоо л ер нь асуух хэрэгтэй. Одоо али болгоо ингээл жийл болгоо. Өгтий нөгөө асуудал үүсنے дараа бүгд ама арай лтай. Тийм биш. Ерөөсөл шийдэл хүсч л байгаа бол асуултыг ергэд асуудаг байх хэрэгтэй. Зөрөгтэй дуурдаг байх хэрэгтэй. Юу сэглэх журо оссож өгдөг өгдөг гэдэг одоо тохиолдлууд ирсэн нэгтэн оссолт Тэгээ утааны ортолго түүнээс болоод оо багнаасны хүүхдүүд эргээд нөгөө ханаа том уу. Тэгээ энэ ханаа том хүүхдээ цэцэрлэгийн орчин, имлэлийн орчин хүрлцээгүү цэцэрлэгт очиод ханаа төрчдөг, имлэг тавиачдөг, ор байхгүй, шалан дээр хөвтдөг. Ахаа л нөгөө 5 жилийн өмнөх, 10 жилийн өмнөх тохиолдлууд маань, үзэгдлүүд маань нөгөө фейсбүк дээр очинд бухимдлууд маань ахаа л эргээд явахгүй байхгүй. Тэгэхээр одоо энд одоо манай төрийн байгууллага бэлэн биш л байгаа л да тэгэ дараачлал 5 сарт хүмүүс ингэ зас ороод ингэ байжснаа иргэд маань санддаг байгаа да тэгээд аа төр өөрөө энэ юугаа асуудлууд эренбэл чадахгүй юм л тэг. Тэгээ мана иргэд ч бас өөрсдөө их оо хүлцэнгүү номхон хүмүүс юм. Тэгээд жил болгол энэ яриа явгатал байж хин тэг. Хөгрсөн байдаг ч юм уу. Жинь одоо заллах гэмт хэрэг гэдгийг мдээгүй та мөнгөө зайлуулсан ч үгүй юм уу тий эсвэл одоо оо тухайн сум хороо дүүргийн баг хүмүүс н очиж тэр айл энэ оо үерийн бүсцээ ингээд нүгстэйгээд хилээд ингэсэн ч гэсэндээ одоо зод төклөө эртэл нөхцөл байдал үүслээ цаг үеийн одоо байдлын мэдээллийг төрийн байгуулга руу явуулахаа тэр нь аваад за теднэс тедэн сарын хооронд чи энэ үер болох нь шүү та бүхэн яг үерийн ам нар байшгүй гэд нэг хэлцэн бол одоо ингэж олон өнгөрөхгүй амь насаа алдахгүй байсан бахта тэгээ би нэг хүнээс бүр ингэ асуужсахгүйгүй тэгвэл Энэ хүмүүс энэ л боров. Энэ хүмүүс л өөрсдөө энэ үерийн хамдар бууцсан штэ гэгээд хариулахар н би яг зөврүүлээд хэжсэж баггүй. Гэхдээ тэгвэл тэгээд үерийн ам гэдэг нь та нар хэлсэн юм уу? За яг энэ н хугацаанд үерийн одоо аюултай байна. Цаг уур ийм байна гэдэг нь та нар сануулсан юм уу? Mm тэгээд -hmm. хамтарсан баг хорооны зэсек дарга ингээд тос бүрэн шат бүрэн дэ байга штэ тэр mm -hmm. мэдээллээр хангах үүргээ гүйцэтгэегүй биш үү гэхдээ та нар хэвэл мэдээс түлчнэр юугаа хийжсэн төгөө цаг уурын мэдээгээ хийхгүй яасан юм гэд. Тийм тийм өглөө болго мэдээ зэрдакцэн болох үрэн цаг уур валютын анж те тухайн өдрийн оо гол үйл явдал бүгд л орж байгаа. А гэхдээ нөгөө нэг мэдээлэлд ойр ойр биш үү гэдэг нь бид нар эндээс зэрдакцэн зүгээс олонлох боломжгүй. А гэхдээ нөгөө эрсдэлд бэлэн байхад юу ч хол байх хэр мэдээлэл маш чухал юм шиг байгаа. Гэхдээ одоо чи энэ дөр орон нутгийн туцагт хүмүүс нас орлоо гэхдээ тэд нар чинь малчин хүмүүс шүү дээ. Тэгээд сонголтоор малчны амьдралаар амьдарч, тэрнэр нөгөө малчны хороо хашаан дээр очиж чуданд төр нөлөөлнө гэхээр нөгөө зэр чи яа боломжгүй үстэй. Тэр чинь мэдээллийг л уурчилж өгөх юм уу? Тэгээд биднээс шалтгааллахгүй одоо замын халтгаа, гулгаа гэдэгч өтов бас хэцүү айдс Тэ заахгүй халиа ташингийн хойд ясл тэгэл их сонирхолтой байна наадах чинь тэгээ ясл нөгөө эргэл нөгөө аа яг үнэ яг үнэ газрын 8 газрын энд энд голын иргдээр газар ох ясгүй чи тэгээ яагаад энэ газрын 8 газрын 8 өрөөсөд гаарсан шүү одоо энэ дээр арах хэмжээ авахгүй яваалаа тэгэл одоо халиа арт тэгэл ерөөсөөр нөгөө голын иргдээр тийм э усны оролцоо авах хэсгийг газара ата ямар нэгэн одоо авилгааг өгөх юм яагаадс их гэж газар оч боочдаг очоо бууч чаа тэрийн зөвшөөрчдөг зөвшөөрөгдөе мэдээж чинь зүгээр зөөлшөөрч гээх халтай басна л авилгаа оруулцчих дээ юм яаж яг тийм л юм аа энэ өөрсдөө өрсөлдөлд орулж байгаа байхгүй за хоёроо дахиад нэг мэдээ зам толбай хэжирдтэд тулгамдаг асуудал мнтэхгүй. Тэд их хотын цэвэр цэнсгэр байт энэ лөө халуун талж, хүйтэнд хүрч хэн нэгэнд гомдол мэдүүлөхгүйгээр өмнөх ажил хээгээд л ярддаг. Үүний нэг нотлоогоо бол тэдний хэрэглэж буй багач хэрэгсэл юм. Тухайлбал нэг зам толбай үйлчлэгчэд нэг бүрс, шүүр, цас цахогч, цас хамдаг ховнцор хүрч хог хидэг магаан савл ноогддог. Тэдний талаа тогчлоо үйлчлэгчийн 2 ажилтнаа ярилцсан юм. Тэдний хувьд 10-аас 15 жилийн туршлагатай. Тэр үед ч мөн ихгэр багажийг ашиглаж үджээ. Бага багжины одд гүртчихэвэрэн байжин. Энэ ерээсэ бага багжины нэрэс. Бидний ши хөршөөр ижил жав хөрзөө нэгт барайд шүүрэм барайд оо нэг гээд бага багжины нэрэс. Арон жидад дуусан бага багжины нэрээхгүй. Сод тогтч дөрөөл явах зүйлс яг биг багжиг бүгдэрэг юм байсан гэсэн. Цах хурж, цах хурж, шүүр өс, шүүр байсан. Хөрзөө ерөнхийдөө ерээсэ цаах орших дээр хөрзөрт них цогтөг байсан да явган зам оо. За гари ажт өрөөсөл их их. Суу айд суганы булчиг цоччин цоччин. Айгүй хэцээ шүү. Гараас үлд оройоочэд гараа үгийди хийхгүй. Гар чинь нүд өвчндүүд. Тэгэл оройоочод юу хоол идэх, хордондоо ороод 9:10 цагаар очоод унтаад үгүй жаа. Хоол идэх шиг багчаа үглээ босаад босно. 5 цагтаа босаад Нэг үе бодвал тэдний багжэрэгслийн хангамж сайжирч, цалин нэмэгцээд, цалин нэмэгцэн гис шалтгаанаар цаг наргу ажлуулах болсон байна. Нөгөө талаас ажлыг нь хөнгөвчлөх нэрэдлээ зам толгой цэвүүлэх тусгай зөрөлтийн бага урийн машин ажиллах хэдэж, ачлагдсан гэр хорооллодоор явдаггүй. Мөн зас зэвлэгийг хангалттай хийж яадаггүйг ч тэд дүгнэж байна. Үнийхэн амир том зөрчлө харагдлаа л да. Тэгвэл хойлоороо 7 оныгийн төд цаг гээд байгаа ч гэдэг тий. Тэгээд цалингийнч нэмсэн гээд ажиллаар дарамтладаг гээд Тураа юм би тээ. Уг нь энэ шийдэл нь олон улсад аль хэдийн гарцсан байна шүү дээ. Одоо ганцхан Монгол цас ордог юм ус шүү дээ. Тэгээ нэг гайхад байгаа юм нь Монгол улсад мөнгө байхгүй бол биш мөнгө байгаа байхгүй. Тэг мөнгө байгаа мөртлөө ягаад үнсэ ажилт тэ төрөөрө хийдг юм бэ? Одоо утааны асуудал яг таб тэрийг энд яриа сууж хат хамгийн төгшөөж байгаа зүйл утаа шүү дээ. Я утац хүн нүрс нүрсээс ээ нүрс төлснэс үүсэж байгаа юм уу гэвэл үгүй швэ энэ одоо эдийн засаг тэ нийгэм газар зүйн байрлал хуртлах хамаатай биш швэ мал малчмын нийгмийн даатгалыг төлнөө өхрийг эмэгчүүлэх гэдэг манай төр засагч од ингээд малландаа бол их хайртай ямаад одоо татас өгнө бас 100 сая төгрөгчлөө мал төрийн мэдэлт байна л тэ тийс нэ малчин нар наа. Малчин нь болохоор сая ихний цасаар ингээй 8 хүн нас орсон харамсалтай мэдээ байхгүй. Малаа бол ингээй хамгаалаад, ээмэгжүүлээд, мөнгө өгөөд байгаа муậtлөө. Малчин сургагч алах болоход манай одоо онцгой байдал ямар ямар хангамжтай вэ? Мэдээлжүүл хоорондоо мэдээл солилцоо портфолио тентер байдгиймүү те айгүй бол бас манай онцгой байдлынх нь түүкийнхэнтэйгээ ялцхан гараараа л үжиж байгаа хаддар сүдлийн өндстэй түвгийн юм ч одоо тийш хэлүүл нөгөө одоо яг энэ шахмал төрстэй холбоотой энэ байдаг химийн бодистой холбогдуулаад энэ нэлэгний өвчлөлттэй холбоотой шин төрлийн вирусээр халдварлалтагаа энэ хард хорд хадрын төрлийг ингээд бий болсан гэж ингээд хэлчихэж байна. Тэр юм дээр ийм имийг сасгаар харамсалтай байгаа хгүй. Тэгэхээр бид нэр одоо яг энэ төвчны одоо үндстний байдлуу байдлын зөвлөлийн үр хэвэлгч хэргүүлдэг. тэ Төсгийн газар улсын хурлын дараа юу нхийлчих гсэн үндэсний аюулгүй байдлыг. Тэгэхээр энэ үндэсний аюулгүй байдлын төвшнөд чичээ энэ утааныхаа асуудлыг одоо энэ чигээр нь бас хараад баймаар гүймээ. Энийг одоо утааны асуудлын төвшний хэмжээд угаартсан гэл байнгын тийм оруулачээл гэдэг ийм би бол доттоо тийм л өмзөөлгий бодч бодож байна юм ер нь бол тийм. Одоо утаа угаартайш насрж байгаа, осхойш насрж байгаа энэ болгон чинь иргэл нөгөө шөмжлүүлээд байгаа түрэн альбан хаагчдын уст төрчдийн төсвийн гэдэг ингээ бүх юмруу ингээд салаалаад байна яахаар голч нь очих ач хос өөр харгах байхгүй тэр бол утаа бол ер нь аль бие лори хийж чижих байхаа л гэж бодоод шүү дээ одоо сонгол боллоо тэг сонголд төр одоо утаа гараа утааг шийдсэн жид болгосон чадна гэсэн одоо тэр хүмүүс насанд яагаад анога авах хэвчээ шаардлагатай болж байна за энэ одоогийн байдлаар хотлох болчтой шүү дээ энэ одоо их хурж байгаа нөхцөл чинь хамгийн багадаа 8 жилдээ босад хуцааг нь орцоолох юм бол чинь одоо жилээр тийм ээ 10 гаруй 20 20 од жил 20 гаруй жил тэр ингээд төрөрч байгаа. Ута яг хөвөөрээ байгаад байна. Налчтэн үхэд өдэг за би байгалийн зууд гамшиг нь ойлгож байна. Тэгэхээр төр ихлээд сэрэмжлүүлэг хийж чадна. Мэдээлэлээ саа өгөх. Мэдээлэлээ саа өгөх ёстойгаас гадна одоо хийж чадах юм нь нэгт тэр байгаа. Хоёрт нь аюул эрсдлийн үед тэр онцгойхын эсвэл одоо юу гэдэм тийм юм да хэр юм бэ? Гэхдээ тэ хоттойгоо засааш үрдэж чадахгүй хүмүүс орон нутгаар бол одоо бүр сургаггүй л гээд тий. Тэгэхээр би дараа жилийн одоо энэ яг 24 оны төсөвт батлагдчихла. Тэгээ дараа дараагийн жилдээ мэдээж энэ яг энэ үндэсний айлгой байдлын хэмжээнд ирсэн гутааний асуудал дээр тодорхой хэмжээний энэ жилийн төсвийн төсөө зүг хяналтаа сайн зарцуулагдаад энэ асуудал дээр илүү ахараасаа тий дээрэс нь яг энэ утааны асуудал гэхээр нийгмийн суур юм болчиход байгаа л та тий улаан ажилгүйчл орон нутгийн хөдөөгийн хөдөл байхгүй болохоор орон нутгийн ажилгүй агарахч улаан батартаа ингээл тойрол хашаа барайл ингээл амдирж дээ тий одоо 21 дүгээр зонд ул энэ техник тоног төхөөрөмж айгу ундаг хөвччихсэн байгаа штий одоо тэндээс бид нэр ягаад оцроод эдг юм баст тий онцгойхан байна уу энэ түүх хэн байна уу бүтэнд нь л тийм техникийн нөхцөл болцог олчих хэрэгтэй штий тий я лалин болгон одоо механик аргаар гэх юм уу тий би тэр давс цацдаг тэрийг бол үнэхээр үзээд одоо инехч биш яахч биш санаг байж боловс хаг нэг юм инемер ч юм шиг уулмар ч юм шиг юм давхцалтай юм айгүй хөөд их тий одоо дараагийн өвөл дараагийн хүйтрэх өдрүүдэд яаж бэлдүүлхийн ирэгтиг яаж мэдээлэл хангах юм энэ нэг хаалттай яа тэр төрийн байгууллагын дараагийн шууд хараат тий А ти эргээд ингээд мэдээлэл нь хаалттай бохоор эргээд нөгөө иргэд манд тэнд ирэх одоо нэг сарын 12 сарын хуутэнд зууднад хаврын одоо тий эрсдэлтэй үед ингээд бэлтэж бэлдэх юм ерөөсөө ямарч боломж олохгүй байна уу хавгүй ямарч тий боломж олохгүй мэдээлэл хангах дэ төр хүсэлгүй тий яах вэ бэлэн биш а бэлэн биш гэдэг нь яг бахаан химжээний тэ цаснаар А за үер уснаар харагдаж байна. Тэгэхээр биднэр бэлэн байхын тулд эхлээд шаардах зүйлээ шаард цурах хэрэгтэй байгаа ахгүй юу? Утааг болох болгоо болго, болго, гэдгийг шаардах ёстой. Инний төлөө тийм одоо ингэж үгээлх ёстой тий? Сонголоо хийх ёстой. Хамгийн одоо ойлгомжтой хүмүүс сайн мэдсэн байгаа. Манай хотын дарга чи өөрөө 87 он төрбөн билүү? 130 энд дээр бом ч гэлуу яг ингээд соох бүр ингээд мөнгө дутцчихсан тэгэ хуйлцум сай тэгэ дээр нь хотын дарга бүр ингээд эрэгтийн ха татвараас нийтийн твэр зарцуулах мөнгө нь ингээд соох дутцчихсан байж ихд манай эд маань ингээд ядаа нийтийн твэрийг нэхэд цогсохгүй навалгайгээ сурчлал та ерөөсөж жилээс жилд л Яансан си хулгайэрүүд л гардаг боллоо шүү дээ. Тэгээ. Тэгвээ тэгэл нэг мандчагаал байжгаа л мартчдаг үсттэй. Тий шүү дээ. Тэр жидүүгээл явж ирсэн. Тэгэл хөвгшлийн банк тэгээ нөөсний улгаа, ногоо автобус гээд ингээд тооцоод авах юм бол. Тот шин зөвхөн ногоо автобус энэ нэг ийм асуудал байгаа байхгүй юу? Аф. Нийтэн дээр хүрлцээгүү байнаа гэд ингээд эргэж шаарддаг ихлээр өмнөх мөнгөнийхөө тайлан тавиаг үед ихэвчлэн дахиад 300 автос орж ирчихэд байгаа хгүй. Дахиад тэр 300 дахиад бас сангийн турпатаа ч юм уу гүйж юм уу бүү мэд тий. Чин улаанбаатар хотод бол би нэг юм айгу хэцүү нэг юм хэлэх үү. Тэр нэг гэлтас нэг шал юм байдаг юм бэдэг штэ. Нада mm замыг -hmm. ингээ <coughs> гэлтас <coughs> ямаар тэр их бүл болчихсон бах надаа. Ямар хэцүү юм бэ. Би бүр ингээд хамаг ингээд бие ингээд барьчаад ингээд өвөл бохоор л нэг бага нэг ингээд нэг юм Хотын төвөрлөлд ингээд бид нар ч ажиллах хөцөлтөл ингээд алхаал ингээд явах нь илүү баг амьдралд амар хөддөг. Гэтэл ингээд л хараа гинждэг багхгүй. Тэгээд нэг энэ пэнгуу шиг хийдэг юм уу гэж яаж байгаа юм чи. Тэгээд тэгж тэгж авч байгаа л халтржаар гараа хүлэн хулаад тийштэй. Тэгээд тэрийг одоо стандартын шаардлага таниас төх хүсгэд тий. Тэрийг одоо тэр мэрэгжлийн стандартын чи яач часан одоо цууны өдрөлд гайгүй гэдэг юм баг. Өвөглийн ууралтал тэр одоо юм дээр халтарч онж өгчгээ бараг мөлөх нь олгүй явж байгаа юм чинь тэр талбай бас тэр нөгөө боржин чулууны ирэм дөрүлчин дөрүлчингийн ирэмгээр бацсан юм бидэн ш애 яг ингээд нэг зүгээр дунд тахын эдэн чулуугаар ингэж авч яваж таар ирэмг дээр нь тааруул яг халтарч өгччихгээ дээдээхгүй тийм бүр ингэ лассан дунд ч гэсэн нөгөө ирэмгийг хараад талбайгаар явах таа тийм шүү дээ тэгээ талбайны хүртэл тийм скватерын талбай одоо Чингисийн талбай тий Тэгээ одоо бусад нэг бүх газраа ингэдэг нэг гоё болгочих ингээд нэг алтац юм аваад ингэ хач тэгэхээр юм болгонд төрийг харж идэг төр инглед теглээ гэхээс илүүтэйэр бас өөр бас ямар юу гэдэг нь үтс сана онлайн өвмлөлүүд байдгийг тэр болгоныг бас харж судалж ий болсон зүгээр л л тэгээ үгээр яриага өндөрлөө төө баярлаа за ямар ч сан айгүй том агуулгын өрөнд ярилцлаа тэгээд маш чөлөөтэй реакцаа одоо үзүүлээд тэгээ ярилцаад баярлаа за ярилцсанд баярлалаа за ярилцсанд баярлалаа